сонсогчдаа нийслэлийн төв үсэг хангалт студиэс онцлог зочны ярилцлага та бүхэн төрөхөд бэлэн боллоо. За өнөөдөр бол 10 цагаас орон даяар эсэлтийн ерөнхий шалгалт эхэлсэн. За бид эсэлтийн ерөнхий шалгалт эргэн тойрондох мэдээллүүдийг үзэгч та бүхэндээ хүргэхээр онцлог зочноор боловсролын үнэлгээний төвийн ахлах мэрэгжилтэн их чаргалыг студиэд орсон байна. Өдрийн мэнд төргийн урилга хүлээвсэн баярлаа. Баярлалаа өдрийн мэнд төргий. За энэ жилийн хувьд бол 12 дугаар ангийн 39,000 сурагч төгсөж гисэн тоо мэдээлэл байсан тийм ээ. Энэ дээр бас тодорхой мэдээллийг өгөөч. Дээрээс нь бас одоо энэ нийслэлийн ерөнхий шалгалтыг өмнө нь өгөөгүй дахин өгч байгаа одоо сурагчдад хэд байгаа. Ер нь нийтдээ хичнээн сурагчд хүүхдүүд нийслэлийн ерөнхий шалгалт өгч байна яг одоогийн байдлаар. За тэгэхээр өнөөдөр бол 6 сарын 15-ны 10 цагаас Монгол улсын түүх хичээлээр эсэлтийн ерөнхий шалгалт маань орон даяар нийт 47 шалгалтын байранд амжилттай эхлээд өндөрлөх гэж байна. А тэгэхээр энэ жилийн шалгуулагчдын тухайд бол нийтдээ 34,432 шалгуулагч хамрагдж байгаагийн 3,000 гаруй нь өмнөх оны төсөгчд буюу дахин шалгалт өгч байгаа хүүхдүүд байна. Ер нь одоо эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулалтын талаар одоо мэдээлэл өгөөч. Зохион байгуулалт ер нь хэр их бэлтгэл хангаж яаж өнөөдрийн одоо зохион байгуулалтыг хийж байна вэ? Тийм ээ мэдээж одоо хичнээн байршилд, нийслэлийн хичнээн байршилд хичнээн сургагч багш нарыг ажилуулж байна. Жил болгон бас эсэлтийн ерөнхий шалгалтын дээр ажиллах багш нарыг эхлээд сургаж бэлддэг тийм ээ. За тэгэхээр энэ жил бол улсын хэмжээнд нийтдээ одоо 2460 хүний бүрэлт хүнтэй энэ шалгалтыг зохион байгуулж байна. Багш нар зохион байгуулагч эмч цагдаа гэд тийм ээ. А тэгээд тэгэхээр нийтдээ 47 шалгалтын байранд бол багийн ахлагч 47, сэдв хариуцч байгаа багш 47, шууд засалтын одоо дүн хичээл энэ шалгалт авсны дараа шууд засалтыг шууд хийж байгаа юм 47 хүний бүрэлт хүнтэй. А тэгээд эмч цагдаа зохион байгуулагч гэсэн 2460 хүний бүрэлт хүнтэй. Бид ер нь бол 10 одоо үе шатыг дамжиж эсэлтийн ерөнхий шалгалтыг дамжилттай зохион байгуулдаг. Тэгэхээр бид бүхэн баглан гараад нэг 2 сараас бүртгэлээ эхлүүлээл одоо бол ингээд 6 дахь 7 дахь цикл дээр шалгалтыг зохион байгуулах гэдэг ингээд явж байна. 10 дахь цикл нь дүн мэдээг өгөх, тайлан өгөх гэсэн ийм ягаар процессор ажил банкны явагдаад дуустдаг юм байна. Эсэлтийн ерөнхий шалгалт одоо 15-наас өнөөдөр 15-наас эхлээд 18 хүртэл үргэлжилж байна тийм ээ. Тэгэхээр 14 цагаас одоо англи хэлний хичээлээр шалгалтаа өгөх гэж байгаа сурагчдын тоо хід байна. Ер нь одоо энэ шалгалтуудыг хэрхэн яаж одоо бэлдсэн бэ? Шалгалтын одоо төвшин ямар байгаа болоо? Зарим одоо жилд санал гомдлоод их гардаг тийм ээ. За жишээлбэл одоо монгол хэлний шалгалт хэцүү байлаа ч гэдэг юм уу. Ер нь танаа дээр одоо эсэлтийн ерөнхий шалгалт зохион байгуулсны дараагаар хэр их санал гомдлоод ирдэг вэ? Юун дээр энэ жилийн хувьд одоо та бүхэн анхаарч ажиллаж байна тийм ээ? За тэгэхээр энэ жил болохоор одоо хүүхдүүдийн тухайд бол нийт 34,000 шалгуулагч өгч гэсэн тийм ээ. А эндээс болохоор математик, англи хэл, нийгэм судлал гэсэн гурван хичээлээр бол одоо энэ гурван хичээлийг сонгож өгч байгаа хүүхдүүдийн тоо жил бүхэн бол тогтмол өндөр байдаг. А тэгэхээр англи хэлний хичээлээр одоо 20,000 гаруй шалгуулагчид одоо өгөхөр бүртгүүлсэн байна. А тэгэхээр энэ жилийн одоо хүүхдүүдийн төвшин бол одоо шууд өнөөдөр ингээд үрдчлэн хэлэх боломжгүй. А мэдээж одоо тодорхой хэмжээнд багш сурагчид хүүхдүүд маань энэ шалгалтанд бол бэлдсэн байгаа. А тэгэхээр одоо англи хэлний гэдэг юм уу монгол хэлний шалгалтын юу байна гэхэд тухайн жилд одоо энэ жилд өгч байгаа 20 хэдэн мянган хүүхдээ маань одоо улсын дундаж эдгээрийн одоо гүйцэтгэж байгаа дундч нь тэр юм бэ гэдгээс хэмжээсчүүлж ингэж боддөг юм байна. Олон улсын юм аргачлалаар. А тэгэхээр тухайн жилийн хүүхдүүд энэ жил одоо англи хэлний шалгалтаа одоо бүгд сайн өгч байх юм бол тэр улс одоо энэ жилийн улсын дундч нь өндөр гарах жишээтэй тийм. А нийтээр одоо бас тархан өгсөн байх юм бол улсын дундч нь бага байх. Гэх жишээтэй бүх 10 хичээлийн зөвлөл ингэ дандаа хэмжээсчүүлж ингэж бодсноор ингэж явагддаг. Математикийн хичээл одоо бас их үр нөлөөтэй хичээл байдаг шүү дээ тийм ээ. Энэ жилийн хувьд ялангуяа одоо нөгөө сайдын тушаалаар математикийн хичээл дээр суурьсан одоо олон босгононы журмын тас өөрчлөлт орсон. Босгононы журмын талаар бас шинжилтийн талаар хэлэл өгч. Оюутны сүлэх журмд бол ингээд өөрчлөлт орсон. Тэгэхдээд бол одоо тэргүүлэх болон эрэлттэй мэрэгчлүүдийн болоод ихтэй сургуулиуд одоо өөрсдөө мэрэгжлийн бүлгээ тогтоогоод ингээд авдаг гэсэн бол энэ жил үлсдэр журмаар эсэлтийн ерөнхий шалгалт 1, эсэлтийн ерөнхий шалгалт 2 гэсэн юм бичлүүдийг одоо хүүхдэд сонгож өгөхөөр ингээд зохицуулсан. А гэвч одоо энэ 4 одоо сая 5 сард бол энэ тушаалд жоохон өөрчлөлт орсон. Жишээлбэл одоо Е1-с
хичээл сонгоо 480, а ЕШ 2-оос хичээл сонгосон 440 ах юм бол одоо тухайн шалгуулагчийг эвсүүлнэ гэд ингэж байсан бол а ЕШ 1-ийн 2 хичээлийг хуулингийн сонгоод энэ 2 хичээл нь хуйла 480-аас дээш байгаа тохиолдолд а тухайн одоо эсгэж байгаа мэрэгчлэр эсэх боломжтой болсон гэсэн ийм өөрчлөлтийг хийсэн байгаагаараа бас онцлог болж байгаа. Математикийн хичээлд энэ жилийн хувьд одоо хичнээн сурагчд. Математикийн хичээлээр энэ жил бол 26,000 гаруй шалгуулагчд шалгалт өгөхөөр хамгийн өндөр дүнтэй ингэж бүртгүүлсэн байна. А тэгэхээр математикийн хичээл маань өнөөдөр англи хэлбэл маргааш нөгөөдөр гэдэг ингээд дөрвөн өдрийн туршид хуваарийнхаа дагуу ингээд үргэлжлүүлээд явна. Математикийн хичээл болохоор 6 сарын 17-ны 14 цагт Бямба хэрэгт ингэж эхлэх юм байна. Одоо эсэлтийн ерөнхий шалгалтын дүнг одоо чухам ямар байдлаар одоо танилцуулах уу тийм ээ? Одоо дээрээс нас нөгөө хар машин гэж яриад байдаг тийм жилийн жилд бол ер нь аль боловсролын үнэлгээний төвлөлтийн ерөнхий шалгалт юм маш шударгаар зохион байгуулдаг тийм хар машины талаар бас зөвчдөд мэдээлэл өгөөч бас мэдхгүй үзэгчэд гэж боддог тийм а тэгэхээр бид бүхэн бол одоо шууд засалтын шилэн технологи гэдгийг нэвтрүүлээд одоо 5-6 жилийн дүр үзэж байна а энэ болохоор одоо сая ингээ 10 цагт Монголын түүхийн хичээлд орсон хүүхдүүд 11 цаг 20 минутанд гарч ирээд шууд засалтын анги тахимд ороод одоо өөрийнхөө хариултын хуудсыг одоо шууд засагч багш нь ингэж уншууллаад өгөхөд өргөө одоо 100-аас хэдэн оноо авсан бэ гэдгийг мэдээд гарч байгаа. А тэгэхээр хүүхдүүд бол одоо шалгалт өгсөн даруйдаа анхны оноогоо мэдээд гарч яана гэсэн үг тий. А тэгээ 24 цагийн дараа бол энэ авсан оноо нь усын хэмжээнд хэдэд хэмжээсчүүж байгаа юм бэ гэдэг нь бол ECC-ийн эмээн гэсэн манай цахим сайтад байршина. Тэгэхээр одоо 800-аас хэдэд хэмжилсэн 600 юм уу 750 байсан юм гэдгээ 24 цагийн дараа мэдэх боломжтой. Тэгэхээр хүүхдүүд бол урд өмнө бол 14 хоногийн дараа дүн мэдээгээ мэдээж хүлээдэг байсан бол одоо тийм зүйл байхгүй. Шалгалтаа өглөө хэдэн минутын дараа 100-аас би 80 оноо авчиж гэдэг юм уу те. Энийг мэдээд гараад ирдэг. Шалгалт өгч журмын талаар бас үзэгчдэд мэдээлэл өгөх сурагчдад бас үзчихэж магадгүй тийм ээ. Одоо яг шалгуулагч шалгалтын танхимд ороод ямар одоо дүрм журмуудыг баримтлах хэрвээ тухайн дүрм журмаа баримтлаагүй тохиолдолд ямар арга хэмжээ авах За эсэлтийн ерөнхий шалгалтын одоо журманд бол шалгалтанд орох гэж байгаа хүмүүс дүрм бичиг баримтыг бүрдүүлж ирж ингэ шалгуулж орно. А энд болохоор иргэний үнэмлэх бүрэн дүнд боловсролын гэрчилгээ, суудлын хуваар, бүртгэлийн хуудас гэсэн энэ дөрвөн зүйлийг авчирдаг. А тэгээ энэ нэг нь иргэний үнэмлэх бүрэн дүнд боловсролын гэрчилгээ үл их хуваараа байх ёстой. А хэрвээ энэ байхгүй нэрэн зөрүүтэй хувийн мэдээлэл нь өөр байх юм бол ийм шалгуулагчийг шалгалтанд оруулахгүй журамтай байдаг. А мөн одоо бас өмнөхөний төсөгчдөөс төгөөмөл гардаг гэдэг юм уу. Өөрийнхөө орон дээр хөөхт оруулах гэсэн одоо бас тийм зөвлөлтөлөг оролдлого байдаг. Тийм болохоор бас ингээд тухайн хүүхдийн зургийг өөрийнх нь одоо зургатай тулгаж оруулах гэдэг манай зохион байгуулагчид нар энэ хяналтыг маш сайн хийдэг. А мөн хүүхдээ гар утастай одоо шалгалтанд оруулахгүй тий. Гар утас, томьёоны хураангуй, тооны машин гэх мэтчлэн одоо ухаалаг цаг гэдэг юм уу. Ийм зүйлүүдийг нь бид бүхэн бол шалгалтын өмнө металл илрүүлэгчээр хүүхдийн биед одоо үзлэг хийх чармаар эрэгтэй багш, эрэгтэй багш, эрэгтэй хүүхдийг эрэгтэй багш, а эмэгтэй шалгуулагчийг эмэгтэй багш шалгах чармаар ингэж металл илрүүлэгчээ бид нь хөрөхгүйгээр ингэж шалгалтын журмыг зөрчүүлэхгүй байх. Энэс үүдэд одоо магадгүй хэн нэгэн одоо санаатай санамжргүй байдлаар утсаа аваад орсон тохиолдолд шалгалтын материалын зургийг одоо ингээд дарчаа тий шалгалтын дараа задруулдаг цахим сүлжээнд одоо тавиад шалгалтын сэдв даалгаврын задарсан мэтээр нийгэмд одоо юм худал мэдээллийг түгэх ийм зөвлөлт бас ажиглагддаг. Тэгэхээр энэ жил тийм одоо зүйл битээ гараасаа гэж ингэж хүсэж манайхан бол одоо бас зохион байгуулж өндрөө нэлээд сайн хяналт шалгалтаа бол ингэ хийж байгаа гэж найдаж байна. А тэгэхээр ийм зүйл гарахгүй байх энэ шалгалтынхаа дэг журмыг одоо сайн мөрдөж ажиллаарэ гэж хүүхдүүдтэй бол анхааруулах байна. А тэгээд ер нь бол мэдээ шалгалтын байрны өмнө 30 минутын өмнө яг шалгалт өгөх анги танхимд 10 минутын өмнө судлаа эзэлсэн байх ёстой болохоор гэрээсээ гарах цагаа замын төгжрөл гэрээсээ шалгалтын байр хүртэлх ямар цаг хугацаанд туулах ёстой вэ гэдэг энэ зүйлээ одоо зөв тооцоолоод шалгалтын байрны өмнө сандрал тавьдал одоо гүйсгэхгүйгээр өөрийгөө бэлдчих ингэж очих хэрэгтэй байна.
маш хэрэгтэй мэдээлэл. Өнөөдөр гэхдээ одоо яг эсэлтийн үрхэн шалгалтыг хэллээ гэнгүүт гадуур бол төвчрэл маш их байна тийм ээ. Тэгэхээр төвчрлээ бас тооцож гараарэ гэдэг мэдээлэл үзэгч одоо сурагчдаа өгч байна шүү дээ тийм ээ. Одоо энэ удаагийн эсэлтийн үрхэн шалгалтын тэмцээг хүүхдүүд дахиад хийх эсэлтийн үрхэн шалгалт өгөх вэ? Төрөө жилийн хувьд бол жилд 2 удаа эсэлтийн үрхэн шалгалтыг зохион байгуулсан. Энэ жилийн хувьд одоо энэ жилийн хувьд ч гэсэн одоо 2 удаа зохион байгуулахын хэвээрээ тэгэхээр бид бүхэн 12 сард бол дахин шалгалтыг зохион байгуулахар төлөвлөж байна. Тэгэд одоо магадгүй энэ 6 сардаа өөрийнхөө өсгөж байгаа сургуулийн босоогоо нэг хараахан хангаж чадаагүй шалгуулагч бол дахин одоо бүтэн жилийн туршид хүлээдэг байсан бол хагас жил 6 сарын хугацаанд дахиж одоо бэлтгэлээ сайжруулад 12 сард шалгалт өгөх эрх нь бол нээлттэй. Төрөөс одоо нөгөө ховор мэрэгчлүүдэд зарим одоо тодорхой хэмжээний мэрэгчлэлтэй ховор байгаа мэрэгчлүүдэд нөгөө босоогоо нөө өндөртэй сурагчдыг одоо тэтгэлэг олгодог гэсэн тий 100% тэтгэлэг олгодог гэсэн энэ журам хийвэрэ байгаа юу? Энэ дээр бас үзэж сурагчдад мэдээлэл өгөөч. За энэ тэтгэлэгтэй холбоотой асуудал манай боловсруулын үнэлгээний төвийн яг энэ үйл ажиллагаанд бол хамаардгүй. А тухайн сургууль болоод өөр одоо тэтгэлэг олгох гэж байгаа усуд нь тухайн одоо журмаа боловсруулаад танилцуулаад нэг журмаар ингээд явдаг. Эсэлтийн үрхэн шалгалтыг одоо орон нутагт зохион байгуулах комисс гэж байгаа хэрэг тийм ээ. Орон нутгийн одоо зохион байгуулалт хэрхэн одоо яаж явагдаж байгаа вэ? Орон нутагт бас та бүхэн сургалт судалгаа хийсэн үү? Орон нутагт одоо яг ямар нөхцөл байдал тулгарч байгаа тийм ээ? Ямар асуудал дээр энэ жил илүү их анхаарч ажиллаж байгаа юм? За бид бүхэн орон нутаг болоод дүүргийн бүхэл одоо багийн гишүүд боיו комисстай юм сургалтыг бол хийсэн. Орон нутгийн бүхэл комиссуудад бүгд очсон. Орон нутагт баг яхлагт сэдв хариуцах шууд засалтын гэсэн юм 3 хүний бүрэлдэхүүнтэй баг очоод тухайн аймгийн боловсруулалтын тухайн газар болоод тухайн аймгийн багш нартай хамтран сэтгэрхэ шалгалтыг зохион байгуулдаг. Тэгэхээр одоо яг хөдөө орон нутагт юм алдаа дутагдал Улаанбаатар хотод юм алдаа дутагдал гэсэн юм бол тийм ялгаатай зүйлүүд байхгүй. Ерөнхийдөө бид бүхний хамгийн гол анхаарах зүйл бол тухайн шалгуулагчийг утастай журам зөрчүүлэхгүй оруулах гэсэн энэ л зарчмаар сайн баримтлаад яг одоо шалгалтанд заасан журмын дагуу шалгалтыг цаг хугацаанд нь одоо багш нь читер хүүхд нь читер журмаа баримтлаад ингээд явуулчих юм бол энэ шалгалт маань бол олон жилийн туршид одоо явагдчихж байгаа хүүхд багш нар нэлээд одоо ингээд мэддэг болсон дүрм журмаа баримтладаг одоо манай үндэсний хэмжээний хөндлөнгийн үнэлгээний одоо нэлээх том шалгалтын нэг болохоор багш сурагчид бүгд одоо ач холбогдол өгд дүрм журмаа баримтлалт ажилтдаг болохоор хайцсан гуугаар гайгүй харин зүгээр тэр утас авч орж шалгалтын дэвтрийн материалыг зургийн зарц сошиал тавих ийм үзэгдэл одоо битээ гараасаа гэдэг л одоо бид хэн маш их анхааруулж сургалт авал хийсэн байгаа. Тестийн нууцлал гэсэн үг шүү дээ. Тестийн нууцлалыг хэрхэн хангасан гэсэн үү? А тестийн нууцлалыг бол одоо манай сэдв зөхөгч багш нар бол сарын өмнө одоо нэг дунд сургуулийн багш, нэг их сургуулийн багш, нэг хичээл дээр тийм ээ багш нар бол хотоос цайд интернет байхгүй, тэгээ цагдаагийн хамгаалалт нь вакуум орчинд камерын дор одоо энэ үйл ажиллагааг одоо сарын туршид утасгүй гэр орноос одоо холбоогүйгээр тийм энд одоо нөхцөл байдлыг хүлэн зөвшөөрч гэрээ байгуулад энэ багш нар маань ажилладаг. А тэр энэ багш нарын одоо тэр олон сарын нэг сарын бүхэн сарын хөдөлмөр олон хүмүүс энэ тэ энэ зүйлийг одоо бити үгүй хийгэрэй гэж ингэж хүсэх байх. Тэгэхээр бид бүхэн бол сэдв даалгавраа тагнуулын ерөнхий газраар дамжуулан бол орон нутг болоо дүргүүдэд ингээ хөргөдөг. Тэгэхээр бүгд лацламптай бүгд хараа хяналтын дор одоо бүх зүйлийг одоо бүх үе процессыг камержуулж боيو протоколд ч ингэж ингээ явдаг. Тэгэхээр одоо бидний энэ процессын донд бол ямар нэгэн сэдв даалгавар задрах гэсэн ийм зүйл бол болдгүй. Ийм олон жилийн яг ийм тогтсон үйл ажиллагаа болж байгаа. А шалгалтын анги танхимд одоо материал задраад хүүхдийн гарт очихнаас хойш энэ зүйлүүдийг манай хянагч агш нар одоо маш сайн хянаж шалгалтыг дүрмжирмаар авбал ийм асуудал гарахгүй гэдэгт л итгэж байна. Эсэлтийн ерхий шалгалтын одоо хүчинтэй хугацаа одоо миний мэдээжээр бол 2.5 жил байсан. Энд дээр одоо өөрчлөлт гарсан уу? Ерөн цаашдаа өөрчлөгдөх болов уу тийм ээ? Эсэлтийн ерөнхий шалгалтын батламж, Монгол хэлэлцгийн шалгалтын батламжийн 2 батламжийг хүүхэд авдаг. Тэгэхээр Монгол хэлэлцгийн шалгалтыг бид 4 сарын 22-нд зохион байгуулсан. Энэ хүүхдүүд бол батламжаа авцсан. Энэ 2 батламж ба нь хоёулаа 2.8 жилийн хугацаанд буюу 31 сарын хугацаанд хүчинтэй байдаг. Энэ жилийн одоо эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулж байгаагийн шинэлэг тал нь юу гэж харж байгаа та бүхэн?
За бид бүхэн яг хуучин журмын дагуу ингээд явж байгаа. Ерөнхийдөө яг хөө бидний шинэлэг тал бол мэдээллийн технологийн шинжилтүүдийг бол хийсэн. А шалгуулагчдын дүн оно блокчейн технологид одоо байршдаг болсон. Энэнд одоо байршдаг болсноор яаж байгаа юм бэ гэхээр энэ хүүхдийн дүн манай үнэлгээний төвөөс ингээд одоо тэр технологид байршуулаад суршуулад ингээд тавьчихар тэр дүн онод хин ч одоо засвар хийх устгах юм боломжгүй. А тэр битгий хэлийн одоо шалгалтын дүн оноо нь 10-15 жилийн дараа ч хадгалагдастай байждаг. А тэгэхээр энэ хүүхдийн дүн оноо хаанаас хугацаандач биш юм байна, тийм ээ? Биш тийм. Тэр олон жилийн хугацаанд. А тэгвэл энэ мага 20 жилийн дараа ч гэсэн ороод энэ хүүхэд өөрийнхөө дүн оноог тухайн шалгуулагч 20 жилийн дараа өөрийнхөө дүн оноог харах боломжтой. А тэгвэл энэ хүүхдийн одоо дүн оноог хаанаас хэдэн удаа орж одоо ямар хөнгөцсөн байна гэдг нь ч бас хадгалагдаж явдгаараа бас юм даваа талуудтай. Тэгэхээр энэ жилээс хийгдсэн шинжилгээ гэсэн үг үү? Ер нь бол нэлээд том архив үүснэ гэсэн үг байна тийм ээ. Эсвэл ерөнхий шалгалт өгчөөс одоо сурагчдын том архив Монгол жил жилийн юм архив ингээд явна. А тэгээ бид бүхэн бас батламж хуудсыг одоо цаасан хэлбэрээр олгодог байсан бол нэгэн жилээс мөн онлайн хэлбэр шилжсэн. А хүүхдүүд шалгуулагчийн болноор ороод бүртгэлийн дугаар нууц үгэ хийгээд батламж хуудсаа өөрөө хэвлэж авах хэдэн ч удаа одоо хэвлэж авах боломжтой гэсэн. Ийм юм одоо мэдээлэл технологийн шинжилгээүүдийг хийж байгаа нь бол шалгуулагч болоод багш нарын бас нэлээд одоо юу хүртэж байгаа. Талралтыг бүртэж байгаа тийм юм ажлуудад хийгдэж байна. Жилээс жил ер нь технологийн хөгжлийг дагаад шинчлэгдэл явах нь байна тийм ээ. Ер нь бол цаасаар гэхээс илүү цахимаар тулгуурлана гэсэн үг юм биш үү? Ер нь цааштай бол. Ер нь бол одоо бид бүхэн ганцхан эсвэл ерөнхий шалгалт гэхгүй өөр одоо бас ингэж одоо авдаг судалгаа болоод эсвэл ерөнхий шалгалтаа ч гэсэн цахим хэлбэрт тийм ээ цаасан одоо суурьтай шалгалтаас татгалзаж таблеттэн дээр интернет одоо компьютер суурилсан ийм болгохын тулд бас ингэ судалгаа шинжилгээ хийгээд ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бас 3-4 жилийн дараа билчих болов гэсэн юм хүлээлттэй байж байна. За маргаашийн хувьд одоо ямар ямар хичээлүүд эсвэл төрхийн шалгалт зохион байгуулагдах уу? Байршлууд нь ямар ямар байршил дээр хичнээн байршил байгаа юм. За тэгэхээр маргааш бол баасан гарагт 10 цагаас хими хичээл эрхлэнэ. 13 цагаас газар зүй, 16 цаг 30 минутаас нийгэм судлал гэдээ маргааш бол 3 хичээл ингэж явагдах нь вэ. Тэгэхэд 17 цаг 50 минут гэхэд сүүлийн шалгалтын хугацаа дуусна. А тэгэхээр энэ дээр бол маргааш бол нийгэм судлалын хичээл дээр шалгуулагч нэлээд өндөр тоотой орж ирнэ. А тэгээ улам хичнээн сурагчдаа байгаа юм. Нийгэм судлал дээр мөн бас 20 мянган гаруй шалгуулагч байгаа. А тэгэхээр Улаанбаатар хотод бол нийтдээ 23 шалгалтын төв дүүрэг бүхэнд ажиллаж байна. Энэ бол одоо дунд сургуулиуд байгаа. Хөдөө орон нутгад болохоор 23 шалгалтын төв, аймаг бүхэнд нэг шалгалтын төвтэй 21 аймагт, Дорногов аймагт одоо замын үүдэд нэг шалгалтын төв, Сайн Шандтаа нэг шалгалтын төв байдаг бол Хөвсгөл аймгийн төвдөр бол бас шалгуулагч хүн амын тоо олон байдаг учраас хоёр шалгалтын төв ажилтгаараа үндэслэв. За баярлалаа. Дэлгэрэнгүй мэдээлэл бас эцэгчүүдэд хэрэгтэй зөвлөгөө, сурагчдад хэрэгтэй бас санал юу зөвлөгөө мэдээлэл бас өглөөсөн шүү дээ тийм ээ. Та бүхний ажиллаас өндөр амжилттай бидний зөвс өсөөрөөж байна. За баярлалаа. Та бүхний ажилтсан амжилт хүсье. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ орон даяар эсэл төрхий шалгалт хийсэн. За 15-аас 18-ны хооронд бол эсэл төрхий шалгалт явагдах болно. За энэ шалгалттай холбоотой дэлгэрэнгүй мэдээллүүдийг бид өвч боловсролын үнэлгээний төвийн ахлах мэргэжилтийн их чаргалыг онцлох зочноор орьсон.